Сайн бай цаана баярхан мэдээ зөвчтэй. Өнөөдрийн мэдээ хургий. За би өнөөдөр чөлөөт ярилцсараа нэгэн гайхалтай зочдтой ярилцах гэж байна. Тэгээ Монгол түмний аманд олон жил аялагдж явсан сэтгэлд нь мөнхөд ихшгэлж ирсэн гайхалтай дуунуудыг дуулсан дуучин өөрийнхөө шавтаа ирсэн байна. Зөв ёбол зөөлн зөөлн замбуулан гэж монголчууд мань хэлэх дуртай. Энэ үгийг хэлмэгц хин ирсэн бэ гэдэг нь танигдж байгаа байхаа гэж итгэж байна. Тэгээ яг одоо бидний ярилцлага Монгол телевизээр орон даяар шууд явж байгаа бол UBM радио 89.3-аар мөн сонсогчдтой шууд хүрч байгаа. Ингээд бидний студид хүрэлцэн ирсэн Монгол улсын ардын жүжигчин Батцөх болон түүний шавь залуудуучин Батэнэрэл нартай ярилцахад бэлэн боллоо. Сайн бай цаана уу, хүрэлцэн ирсэнд баярлалаа. Сайн байна уу. Дэндэн мэндийг халуун мэндийг өргөн төвшүүлье. Баярлалаа. Талархлаа. Та хоёр маань сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна. Одоо сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна. Тэгээ бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Цаг заваа зарцуулаад ойрын үед юу нэгэн гэж ярилцлага өгөөгүй баха, тийм ээ? Ойр тус ийм ярилцлаганд их ороогүй байна бас, тий. Гурлаа өнөөдөр бүтэн цагийн турш ярилцсан. Тэгээд ярилцлага маань шууд явж байгаа, өмнө нь хідүүлээ хилцэж ярилцаагүй, ямар нэгэн эвлүүлэг монтаж байхгүй гэдэгээрээ онцлог. Тийм учраас та хоёр маань бас өнөөдөр сайхан яриаг дэлгээд аль болох чөлөөтэй, тийм ээ? Миний асуултанд дэлгэрэнгүй, илэн талангүй хариулнаа гэдэгт итгэлтэй байна. За, ойлголоо. За, тэгээд мэдээж таны насыг хүндлээд, цолыг хүндлээд, тийм ээ, Батцөх ардын жүжигчнээсээ бас асуултаа эхлэе гэж бодож байна. Одоо завхан гол гойлоо мсэн ээж, зөөлөн зөөлөн замбуул ингээл дуунуудыг сайхан амьдруулсан, үүнээс олон уран бүтээлүүд байгаа. Одоо бараг нийт 400 орчим уран бүтээлийг та дуулсан болов уу гэж би бодож байна. Энэ тоо зүрхгүй баха, тийм ээ? Тийм байх, тийм ойлцолгой баха, тийм. Тийм, Монгол түмний аманд аялагдаж, найрын цэнгүүнд ч мөн гэршгэлсээр олон жил өнгөрсөн байна. Тэгээд та одоо 1983 онд энэ Завхан аймгийн Хөгжимт драмын театраас уран бүтээлийн гараагаа эхэлсэн үү? Тийм, ер нь бол яг мэрэгжлийн урлагийн газар орсон 1983 онд Завхан аймгийн Хөгжимт драмын театр соёлын ордон байж байгаа театр болж нэгдээд өргөжөө, тэгээд тэнд орж исэн л да. Тэгээд тэрнээс өмнө нь бол зүгээр эрчим хүчний илч хамтлаг энэ төр театр нутгаар тоглодог, амьд хөгжим тоглодог тийм хөл хөөхт байж байгаа л. Тэгээд одоо яг энэ театр руу орж ирээд тэгээд ардын дуунууд ихэд болж ирсэн. Үзэмчин ардын дуунууд ихэд болж байгаа. Тэгээд нэг 4-5 жил болоод тэгээд одоо завхны одоо гисэн одоо хөгжмийн зохиолч уран бүтээлчдийн юм гаргаж ирэх зорилгоор ер нь завханд байгаа ингээд хөдөө орон нутгад байж байгаа дуучид бол ер нь бол тэгээд энэ хотод байгаа том хөгжмийн зохиолчдоос дуугаа захаа бичиж авдаг интервью байсан бол би энэ айлаас ирэхээр авдраа уудл гэж яг одоо хажуудаа байж байгаа Цэвэ Арвдан урлагийн гавьд одоогор урлагийн гавьд гэлтэн Цэвэ Арвдан мөн одоо урлагийн гавьд гэлтэн хөгжмийн зохиол Цэвэ Жамиан за одоо төрийн соёрхол цогтөрж юм бодорч за соёлын гавьд гэлтэн Пүрүвжин Бацаахан бас соёлын гавьд Намсарын Зутбаяр эднэртэйгээ хамтраад одоо тэр ихний цомогт орсон зохон гол дууд нуур аавуулаа мэн энэ төр гэдэг тэр олон дуунууд тэр минь хөрх юм хөрх энэ төр дуунууд маань эхэлсэн. А тэгээд тэндээс эхлэж одоо нутгийнхаа тэр уул усыг магтсан тэр нутгийнхаа тэр хөгжмийн зохиолчийн өөрийнх нь мөн чанарыг тэр одоо Оросд сургуульд төгссөн сайхан боловсон хүчнүүдийн юмнуудыг бас ингэ хүргэх манай завханчууд ч бол бас нөгөө явуулан гараа их тийм амгсдаг яруунаарэгчтэй тэгээд тэр яруунаарэгчдийнх нь дууны одоо үгнүүдээр эхэлд болж исэн үгнүүдээр дууны үгийг бол дууны үг дууны шүлэг дууны яруунаар гэж би гурав хэлэх дуртай л дээ зүгээр эхнийх нь шүлэгнүүд бол дууны үг маягаар тийм дуунууд одоо энгийн одоо долоо руунда зүүнээс харьтай дээлийнхээ ингэ сүүний өрөнгөртэй гэдэг ч юм уу тийм тийм ойрхон юм үгнүүдэд зарим нь 80 нэгээд тэгээд одоо цогдорж юм бавуударж нөгөө хөхнийхэн тавчин төрсөн ч үстэй гэрийнх нь үдэн төрсөн ч үстэй энэ донд аяын хээгээ дорны нам хотгон тэнгэр гэдэг чүлэгэнд нь аяа бас хийж эхлээд ингээд л завхныхны одоо хүртэл болж идэг тэр аманда хүлхэж явж байгаа энэ дуунуудыг бол ингээд дуулсан байдимаа. Тэгээд нийтийн дуу гэдэг бол одоо би нийтийн дуу ардын дууны үргэлжлэл өгөөд хөгжлөн гэж би бодож идэг. Ягаад гэвэл ардын дуу бол бас нэг хэмжээний яг хэв зүгээр ер нь ардын дуу бол нэг хэв шинтэй нэг хайр нэг морьч байдаг ч юм уу нэг ханиа сансан ч байдаг юм уу юм. Одоо бол эн чинь маш багшийн тухай дуу байж гэн жолоочийн тухай дуу байж гэн их өргөн сэдвтэй болж гэн. Дагаад үгэн дотор нь яруу найраг орж ирж гэн.
Тэгтэр зэрэг нийтийн ардын дууны үргэлжлэлт бөгөөд би одоо хөгжил гэж одоо бас хэлэх их жоохон дуртай. Аа тэгэхэд тухайн үеийн хөгжмийн чиг хандлага мөн чанар таарлагдсан хөгжмийн найруулга энэ төрн ч гэсэн одоо бас жоохон тийм эстрадлаг поплог этник маягтай ч энэ төр орж ирж штэ. Тийм болохоор нийтийн дуу бол би одоо ардын дууны үргэлжлэлгөөд хөгжил гэж хэлэх дуртай. Тэгээ завханчуудын тийм дуунуудыг дуулж эхэлсэн. Энэ цагаас хойш 40 жил өнгөрсөн байна. Бас богино хугацаа биш шүү. Хүний амьдралын 40 жил гэдэг бол их урт тийм ээ. Тийм. Тэгээд та залуудаа их pop, rock хөгжим сонсдог байсан, эстрад хөгжимд дуртай байсан гэдэг юм байлээ. Тэгээд өөрийгөө нийтийн дуучин, зохиолын дуучин болчихно гэж төсөөлөөчгүй явсан гэх. Ер нь яг зүгээр ер нь аймаг болгонд тэгээд нэг юм урзалахгүйсчгээд нэг магнитофон бариад Bonnie Smoke-ийн одоо тэр дуунуудыг сонсоод ингээд пенс тоглуулагч энэ төр цуглуулдаг тийм нэг ганц нэг тийм улсууд байдгийн шүү дээ аймаг болгонд л тэрний нэг маягтай л явж байгаад тэгээд тэр үндэсний оркестр оркестртэй дулаа сүулдэ дуут нуур муур энэ төр гээд яг одоо тэр гоё үндэсний ха дуунуудыг сайхан дуулаад ирсэн л дээ. Тэгээд одоо бол би тэр нийтийн дуу зохиолын дуу гэдээ та сая бас ярьж байгаа шиг байна. Зохиолын дуу гэдэг нь бол хөгжмийн зохиолчдын зохиолсон дуу л би одоо зохиолын дуу гэдэг юм. Одоо жанцснор угаач юм уу шаруугаан одоо дуучныхын цар хоолын цар руу тааруулаад ингээд одоо багтаамжийн хүртэл тааруулаад найруулгын хүртэл тааруулаад концерт нээж байж болно сонгодог хэлбэртэйж байж болно одоо арилжааны байж болно ингээд дуучнд цаг үед нь таарул зохиож өгж байгаа учраас одоо зохиолын дуу гэж ингээд ярьдаг байх. За нийтийн дуу гэдэг нь ардын дуу зүгээр энгийн хүмүүс зохиосон гоё дуунууд ба штэ тий энэ зүрхнээсээ зохиосон дуунууд энэ нь бол би нийтийн дуу гэж хэлэх гэдэг л байдаг юм л да тий. Тэгээ нийтийн дуу зохиолын дуу гэхээр ардын дууга бодвол илүү хоолооны цар хүрээ их шаардахгүй дуулахад хэлбэр аманд цэвэрлэгдэхэд хэлбэр байдаг юм болов уугүй юу? Тий, ер нь бол ардын дууч гэсэн бол баг нэг аж тийш хол байдаг шүү дээ. Их ойрлцоод нутг нутгаараа шүлгэн ч гэсэн тий явц ухан одоо нэг тиймэрхүү ингээ нэг лам байдаг. Тэгэд нэг одоо хоёр сэтгэлтэй залуу байдаг ч юм нэг юм темороро төрлөг яарсан ч юм нэг юм дунууд байдаг гэсэн. Отоо бол шүү дээ айхтар мундаг ухаарлын маягийн нилийн одоо орчлон хайрлаараа гэж шүү дээ одоо тий. Тэгээ өвлийн зөөлн цас заамаар урсахаар өвснөөс өрчгүй тансга мэдэрдэгтэй гэж шүү дээ. Энэ бол зөвхөн энгийн шүлэг биш байгаа үстэй тий. Яруу нариг. Тий. Хаврын салхи шанх цатгаалгаар харзнаас дутуугүй сэтгэл цалигддагтай гэж шүү дээ тий. Энэ бол дууны яруу нариг ба шүү дээ тий. Сэтгэлийн тооноор уулмын гэрэлтний семеркэн дотгошоо нулимс бөмбөр нөгөө тий. Долоон өртөгөөс дэрэгдэн зөмбөрлсөн дорны намхон утган тэнгэр мэн энэ гэдэг чинь бол зүгээр сайн байна уу сони юу байна гэж байгаа юм шиг бичил байгаа үсттэй тийм mm-hmm. болохоор энэ ямарваа нэг юм чинь улс хөгжиж дээ дэлхий хөгжиж дээ хүн хөгжиж дээ өнөөдөр хөдөөний малчны гэрт өнөөдөр дэлхийн чатар урлаг ингээд ороод ирсэн байж дээ тийм ийм үйлч чинь бол одоо бүх уршаагаа явж байгаа байхгүй юу тийм болохоор зөв энэ бүхэл төрлөөр зохиолгүй нэг ч юм байхгүй шүү дээ машиныг зохиодог цаны хувцсыг зохиодог тийм а тийм учраас тэр гоё зохиолын гэдэг нэг том нэр юм аа. Аа за нийтийн гэдэг дун бол ардын гэдэгт ялгаа байхгүй л хэлэх гээд байгаа байхгүй юу. За тэгээд өнөөдөр миний студид хоёр зочин орж ирсэн байна. Би өнөөдрийнхөө хоёр зочныг бас их догдолж хүлээлээ. Ягаад гэхээр залуу дуучин Бат Инэрлийн шүтэн бишрэгч нь би өөрөө энийг одоо яг бас уулзаж ингэж хэлэх хувь тохиол ерөөл учирдаг юм байна. Их олон жилийн өмнөөс Бат Инэрлийн ха дууг сонсоод тухайн үедээ их өхөөрдөөд бас их сайхан сэтгэлийн ирч хүч, ирчмийг сайхан зүйлийг би олж авч ирсэн. Тэгээд бидний студид ирсэнд баярлалаа. Би дахиад зочтой зарлчий. Яа тэгэхээр ярилцлага маань яг одоо шууд явж байгаа зарим хүмүүс дүнгэж суугаад харуулж магадгүй. Зарим нь дүнгэж машиндаа хөгчмөө FM-д харуулад явж иж магадгүй. Өнөөдөр терминал нэгтгийн чөлөөт ярилцлагын студид Монгол улсын ардын жүжигчин дуучин Батсүх болон түүний шав залуу дуучин Бат Инэрлэл нар ирсэн байна. Би сэтгүүлч хөтлөгч Барсмаа. Бид гурав ингээд бүтэн цагийн туршины студид шууд ярилцлагыг хийж байна. Тэгээд Бат Инэрлийн хүндэтгэн урьсны шалтгаан нь бас олон жил хөвлөлт ярилцлага өгсөнгөө нэг хэсэг бас уран бүтээлээ завсарласан болов уу гэж бодож байна. Тийм ээ, сайхнаас буцаад уран бүтээлээ сэргээж дуулж олон нийтэд бас дуугаа клипээ хүргээд ингээд явж байна. Тэгээд ойрын үеийн санаач юм байна. Энэ жил Бат Инэрлэл маань 12 настай болж байгаа юу? Ер нь бол юу л та? Ер нь бол би энэ дуу хураа өөрөө маш их дуртай, хайхгүй юу? Миний мөрөөдөл, хайхгүй юу?
Тэр би энэ дуугараа ер нь бол ер нь бол одоо ингэж өрх дургуу гэсэн. Нэг ч дундан завсар аваагүй. Та хоёр маань хэдэн жилийн өмнө ямар уулзрал тохиолоор танилцсаж байсан бэ? Яаж би бинийг олж авч байв? Энийг Монгол хүмүүс бас их сонирхдаг байх. Тэгээ одоо бас 2007 байха. Тэгээ энэ эмээ нэгэд одоо ээжийнх нь ингч над дээр дагуулж ирсэн. Тэгээ нөөрэө бол их төрмөл авьяастай хөвгтөн штэ энэ чинь. Яг ч одоо зүгээр нэг тийм олдмол биш төрмөл юм. Бүр цаанаасаа байглаас заяасан юм авьяастай хүн байхгүй юу. Тэгээ энэ ирээд эрэнгүүтээ над дээр ирээд одоо бас нүдний хараа мараа нэг жоохон бэрхшээлтэй байна ам цаан энэ төр гэд. Тэгээд л одоо дуулуулад үзсэн чинь их гоё дууг ерөөсөө шууд сураал одоо миний одоо дуулж исэн дуунуудаас шууд хаан зяатай орчлон хаан даатгал гэдэг дуу би хийж исэн. Аа за. Хаан даатгалын тухай дуу хийж исэн байхгүй юу. Тэгээд энэ хүүхд ороод ирэх тэр зэрэг хаан зяатай орчлон болгоод хаан даатгал гэдэг нь орчлон гэж болгоод тэгээд ингээд тэр дуу төрсөнд энэ дуугаа дуулаа дундуурн тэр хилж байгаа шүлэг үг энэ төр бол ерөөсөө тэр би ингэж заа чи ингэж хэл энэ төргээгүү зүгээр яг энэ амнаас гарч байгаа хий болгоно нь яг үннээсээ өөрөөсөө одоо өөрийгөө ерөөсөө хянахгүй одоо нэг тийм байдлыг хөөрхөн гээлэг тийм ээ одоо нэг тийм өөрөөр байдлыг үүл хөдлөн хөтлөөрөө яг тэр юугаараа ингэж яваад тэрүнд нь үзэгчд маань маш их одоо их тийм давлгаалсан л да. Тэгээд би 18 цаг гэртээ хандив цоглуулад тэгээд би Монгол гоогаас асуугаад энэ хамаагүй ханд зөвлөлт болдго юм уу гээд зогсоо гээд тэгээд зогсоогод. Тэгээд нэг оншин гараагүй болохоор зэрэг тэгээд нэг хаттад бас ягаад энэ бүр төрөх юм байна юм байна нүднийх нь угных нь одоо тэр судснууд нүхчилттэй учраас идэхгүй мэдэхгүй гээд хэжсэн. Тэгэл одоо энэ өөрөө тэгээд дуулсаар хагаад ингээд нүцгэн толгойнх нь ингээд дуулж яхад энэ судснууд нь ингээд гүрэлцээд идэх байхгүй юу? Би их тэйшэн дуулаа их нэмгэн байдаг тэгэнгүүт ингээд харагдаад байна. Харагдаад байдаг. Тэгээд тэр нь одоо ингээд бодоод байхад одоо нүдний хараа сайн болсон чинь тэр дуу дуулна гэдэг чинь бол одоо түүхний тархины үйл ажиллагаанууд тэр судсны үйл ажиллагаанууд ингээд хөдлөөд тэг одоо бол одоо бүр яг л биднүүд нүд шиг юм ингээд хаацгаар бүгдийг ингээд харддаг болсон шүү дээ. Ганцхан одоо энэ нүднийх нь нэг жоохон юм юу л байгаа. Энийг нэг бол манай Монголд ч хийж байгаа юм байна. Гэтэл нэг оролдуулаад мэт цэсл янз бүрийн хийгд хэрэггүй гэд эднэр нь бас ээж мэжэн тэгсэв шүү дээ. Тэгээ ингээд явж байгаа. Тэгэл тэрнээс хойш өөрөө одоо би энэ надыг багшгад идэв шүү дээ. Би нэг одоо багшлал чи юм байх хэвээр тийм байх хэвээр гэдэг яг өөрөө. Би хараа асууя гэж бодоод Тааир маань одоо яг өста хадаг байсан багш шавийн барилгатай болсон гэх тийм ээ багшаа гэж ихэд хүндэтгэн дууддаг юм байлээ гэдэг асууй гэж яг бодож ирсэн. Одоо тэр нэг өндөр юм байлээ лөө өгөөч юм байлээ ихнийг од энэ юм чинь яг ингээд энэ дуунууд нь хүртэл цаанаас нь ингээд одоо би зохиогоогүй надад зохиологж байгаа юм шиг тийм одоо тэр нэг хувь зохиол дуу өөрөө хувь зохиолтой хувь заяатай юм шиг энэ зориулагдсан юм шиг алтан төлхөр ингээд шүлгийг бичээл тэрүүнд нь би ингээд аяа нэгэл тэр нэг бас нэг нар мандах гэдэг нэг хөгжмийн зохиолч нэг гоё дууд бол хийсэн байдаг шүү дээ. Энэ нэл амьдрал надад дэн дуу тань нэл юм шиг өөртөө нэгэн цаг таарч гэлээсэн юм шиг гэд гадаа нэг хөгжмийн Наад байсан болоо танил амьдрал. Тэгээ танил амьдрал гэх энэ дуунууд нь ингээд нэг тийм одоо энэ ер нь тэгээд энэ яруу найрагч хөгжмийн зохиолчдыг тэр одоо онгод их юм уу өөхөгдөл зүүн бэлэг гэх юм уу зүүн савин гэх юм уу танаас хөөх юм тохирч ингээд хийгдэд байдаг их сонирм байгаад байгаа байхгүй. Энэ дууны клип нь их өөрхөн шүү дээ. Гадаанаа юм хөөрхөн жижиг гоо Монгол гэрдээ. Гарч ирээд багшигаа дуудаад нөгөө хөөрхөн нохоогоо дууддаг тийм ээ. Багшаа. Чадчихад энэ бүгд тэр нь хайчихваа гэл тийм. Чадчихад нь энэ 4 сарын 14-нд болохгаа дуудаг гэл. Тоглолт нь болохгүй дээ. Хайчихваа. Тийм. Тэгээд тоёр манай студид орж ирээд дуулсан чинь ягаад ч юм сэтгэл их сайхан болоод ингээд нүүр мүр халууд үгээд энэ чинь ямар их ирчүүч энерг сайхан зүйл надад мэдрэгдэж байна гэж. Тэгээд хамтарсан уран бүтээл нь 30 орчим дуу бий юу? Одоо энэ тоо нэмэгдсэн үү? Дуу гэдэг одоо 30-аар нэмэгдсэн үү? Одоо энэ 10 хэдэн л дуу байгаа. Тэгээд дуу байгаа хөө баярлалаа. Тий. Наам нэг бас нэг юу байдаг штэ нэг тийм
Бусдын тэмэнд явснаа хизээж бүү мэлтгэсэн үгүй гэд. Бурхан тажиж үзмээргүй хэдэн найзтай хүн би гэл нэг тийм тэр мэдээ чи ингээд бол. Дараагийн асуултаа асууя тий. Та түрүүн дууны үг, дууны шүлэг, дууны яруу найраг гэж миний хувьд боддог гэлээ штэ. Хэд надад бол дууны яруу найраг мэт одоо тийм ээ бүхэл тэр дууны шүлгүүд тийг санагддаг байхгүй. Тэгээд ер нь энэ дуунуудынх нь үгийг сонсоод ингээд ойлгож ухаарахыг хичээгээд ингээд байж хат ихэвчлэн ер нь нэг тийм нэг сургаалын шинжтэй үг дээдсүүд нь нэг үр хөвгттэй захиас захиж байгаа юм шиг тийм ээ. Нэг тийм сайхан дууны шүлгтэй байдаг л да. Дууны шүлгүүдийг одоо яаж бүтээдэг вэ? Аль эсвэл одоо хэрхэн сонгож дуулдаг юм болоо? Энэ нэг сонирхолтой байна. Тэг яг ер нь би түрүү сайхан хэлэл өнгөл ер нь тэр дууны шүлэг яруу найрагчдыг тэр зохиож гинүү зохиолгоод байна уу гэдэг л байна даа байхгүй юу. Би яг захан голын хүн байхгүй юу. Манай аав ээж тэг захан голыг би дуулсан байгаа байхгүй юу. Тэгтэр чинь зэрэг захан голыг би дуулуу надад дуулуулуу гэж хэлэх гэдэг нь шүү дээ. Тийм болохоор дууны шүлэг гэдэг нь өөрөө тэр одоо нэг гоё үг хайлгүйгээр гоё одоо цэцэг хөө сарнаа гэхүүн тэр бодлогоогээр зүгээр ингээд бичиж байгаа шууд тийм гоё хүний сэтгэлээс гарсан тийм яруулаг тансаг өгнүүдээр ингээд хийж штэ. Тэгэхээр дууны шүлэг бол одоо үл ялангуяа энэ орчин цагт л бол маш ихтэй үзэгчт маань бол их тийм өндөр болцсон штэ боловсралтай болцсон тийм болохоор зэрэг одоо ямар ч байсан бол намаага гээсэн сэтгэл гээд болохоор бол болохооргүй болчлаа штэ тийм ээ. Намааг төөрүүлсэн ээжигээ гэж хэлж болмооргүй байна тийм. Уус авсаахаар ойчход минь гэдэг ч юм уу ингэж хэлэхгүй шууд хэлж дуулдаг болж эхэлж байна. А нэг 60 70-аад оны үед тэр ардын дунаач байдаг ингээд аяа голчлоод шүлгээ ерөнхийд нь тэрүүнд наагаад ингээд дуулчихна ч гэсэн дуугаал бодоод энэ хэрэг тэр үгээ ингэж хүнд ингэж хүргэх үгээ ойлгох одоо хоолоогоор л дуулна уу гэхээс толгоогоор дуулахгүй нь хэсэг явсан байхаа. Одоо бол үзэгчт маань тэгж хүлээж авч байна. Дуучтмаа ч гэсэн одоо бүр ингэж мундаг бяцлахад дуулж штэ. Их дотоод сэтгэлийн дарамттай ингэ дуулж эхэлж байна. Тэхгүй бол авахгүй болчиход штэ. Монголчууд өөрсдөө амны илгээс арштын бэлэг гэж ярьдаг. Тэгээд энэ дуухуур гэдэг чинь их сайхан бэлэгдлийн чанартай ухраас тийм дандаа сайхан дуу хийх гэж байна. Яг үүндээ бол би тэр одоо нэг 89 90 оны үед чагнаад байхны аялалгүй тэр чанх төр гэд хөөхд ойлох юм а гэл те. Ээ завхан гол эрсний нүүдэл шиг чимээгүй гэл хадмын хаяа төрсэн харцыг минь яга татаад байна антер гэдэг ч юм уу ийм дуунууд уус яг дараа нь тийм нийгэм гарч ирсэн. Яг дараа нь бол тэр зах зээл гарч ирээл одоо тийм одоо ганцгийн 8 хэгээл салсан, саринсан, шатсан, шартсан одоо сансан, дурсан хичнээн гой байгалийн тухай дуудлаачсан дотор нэг цагаан гоо нэгтэй. Нэг ийм дуунууд яваад байсан. Тэгээ дараа нь яг тийм нийгэм гарцсан бол тэн 2000-ад оны үед л бол их тийм ангилсан, омгссан, бардсан, баярхсан, нөгөө оргилсан, боргилсан ийм дуунууд гараад дараа нь яг тийм нийгэм гарч ирэл. За 2010-аад оноос орчлол одоо зөв юу бол зөвлөн зам болдог гэл те. Одоо орчлон хайлаараа гэдэг ч юм уу те. Их тийм ухаарлын дуур орж ирэл. Одоо үзэгчд яг ингээд миний дээр үеийн дуулж ирсэн тэр жоохон цагаан үлгтэй дуунууд алга ташихгүй хаа баг. Жирэн л гэсэн гоё ад жаргал, баяр баясгалан их сайхан цагаан ад жаргалыг дуулуулах гэж байгаа чинь бас Монголын ирээдүй бас нэг жоохон гэгээ орох нэ. Сайхан цагийн эхлэл ирэхнүүдэл гэж ингэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг зохиож байгаа хүмүүс нь ч гэсэн бол бас нэг юм байна шүү дээ. Намчи төрөхийн л амны бэлэг, ачтын бэлэг энэ төр гэдэг. Монголчуудын амны салхи бол эргэчээд байна шүү одоо бас тий. Залуучууд маань бол ялангуяа Монголын шинэ монголчууд маань бол их эрүүл зарвал болж байна. Хөдөө орон нутгаар явах тал зэрэг залуучууд архи уугаад, ташгараад, гуйваад, дайваад ингээд давхиж байгаа юм цөөхөн болчихож. За яг нуур цоромтой газар ингээд хон жинжүүд явахд залуучууд хогоо ингээд аваа явж эхэлж байна. Тий, тийм биз дээ. Би бол миний яг оргил үед 90 гаруй оны үед л бол ер нь бол тэрчгэр найгаж байсан шүү монголчууд сохтуг байл. Нэг сумаас нэг сум руу явах замаас сохтор ногоон шилээ дагаа явчаал гэдэг шүү дээ. Нийгэм шилжилтийн үед тийм байсан. Тэгээд одоо бүгд хайргуул шүү дээ, тийм. Тийм болохоор зэрэг би Монголын ирээдүг их сайхан талаас нь харж байна. Өнөөдөр ч гэсэн хүмүүс зохиож байгаа дуун ч гэсэн тийм их гоё чиний хэлдэг амны бэлэгтэй гоё ухаарлтай баяр баясгалан их сайхан цахаахан хайр энэ төр дуулж байна гэдэг чинь бол бас нэг
сайхан цаг ирэхнээ дээ гэж ингэж бодоод байгаа шүү дээ. Манай студид гавьяч жижиг чин дуучин самандын жахлаа орж ирж ирсэн. Тэгээд би асууад дууны яруу найраг гэж их чухал байна. Яаж шүлгээ сонгот юм бэ гэсэн чинь ер нь их онцгой ханддаг, энд их анхаарал хандуулдаг гэдэг жийсэн баггүй юу. Тэгээд би одоо таны бас хэлснийг сайн ингэ сонсоод дотроо бодчээ суухны амнаас гарч байгаа хий болгоно л анхаарах хэрэгтэй гэдэг шинжлэх ухаан хүртэл нотолж байгаа хэрэг тийм ээ. Бид одоо яг энэ дээр анхаарах хэрэгтэй байгаад байгаа байхгүй юу. Тэгээд яг үүнтэй холбогдуулаад залуу дуучин бат тэнэрлээсээ асууя. Энэ том чуудын ч одоо зарим нь баг огоорч ухаарч амжаагүй философод дуун дотор нь явж идэг шингэсэн байдаг. Гэтэл балчир насандаа түүнийг чадварлаг дуулж байна гэдэг бол одоо нэг ёсны буугаад ирсэн сахиусан тэнгэр гэлтэй. Тийм сайхан мэдрэмжийг бидэнд өгөөд байгаа учраас энэ олон түмний хайр хүндэтгэлийг хүлээгээд байна л да. Тэгээ дууныхаа шүлгийг одоо ойлгохгүй ч юм уу багшаараа ээжээрээ тайлбарлуулах үе юу байсан нь одоо ч байдаг уу? За ер нь бол бүх юмыг маань Мэтэш Монгол улсын ардын жишүүнд очин санжиж байгаа бацуухш маань болвол ойлгомжтой мэтэш заа сурсан. Тэгээд ер нь бол ойлгохгүй гэж баг байдаг. Тэгэхээр бат инрэл маань өөрөө бас их уншиж, судалж, сонсож тийм ээ шинийг мэдээ гэж ирэлхийлдэг хувь хүнийхэн зан чанар нь тийм байж таарат байна тийм ээ. Гэхдээ нь бол чи ингэж дуулах хэрэгтэй шүү гэж би хэлдэггүй юм. За чи одоо энэ уул усаа ингээд холоос дурсмаар байна уу? Загвал бахархмаар байна уу? Гүүл одоо бүр харамсад дуулмаар байна. Энийг чи өөрөө сонго. Ээжиг хайрлуулмаар байна уу юм? Энэ зүгээр тийм юм өөрийнхөө нэг тийм өнгө тоног болоод авчих гэж зүгээр нэг тиймэрхүү юм дурсан шүү дээ. Тэгээд бусдын өөрөө хийж байна чинь. Үгний хуваарилт, морилт гэвэл зүгээр ингээл хийж дэрэн зүгээр л дуулна. Гэтэл энэ зэрэг энэ бол ингээд бүр төрмөл байхгүй юу? Төрмөл. Би бол их онцгой гэж их онцгой гэж хэлмээр байдгийн. Тийм онцгой. Яг хэдэн настайгаас өрөнд дуулах авьяас нь тодорсон байдаг юм бэ? За 2 настайгаас. Тэгээд би 11 жил болж байна. Багштайгаа таараа 6 жил болж байна. 5 настайдаа багштайгаа таарсан. 6 жил өнгөрсөн байна. Тэгээд 2 настайгаас дуулж эхэлсэн гэхээр анх юу н ямар дуунууд дуулдаг байсан бэ? Сандаг уу? Тийм сандаг. Миний хамгийн би ер нь хүмүүс ингээд одоо ингээд юу ахчихмаа одоо ингээд хүмүүс ч ингээд одоо яаж хэлгийг би яг тэгж хэлэхээр миний би яг энэ хэлэх гэдэг аа хэлэхээр жоохон ингээд муугаа санагдаад л та яг ингээд хүмүүс одоо ингээд нас нэмэгдээд ирэхээр одоо ингээд хүмүүс ч ойл санамж нь муу болоод ирж штэ. Минийх бол ерөөсө бүх юмаа ингээд 2 настай, 1 настай За арайш нэг сартайгаа биш ээ. Нэг нас масныхаа эмиг бол маш сайн сандаг. Оо за. Тийм. Зүүд мүүдээ бол ерөөсөө мартахгүй. Оо. Хамгийн давуу тал нь тэгээд Урнаа гавьяатай нэг дууг дуулдаг байсан. Тэгээд тэр би хамгийн анх нөгөө нэг ижил заяагад дууг дуулдаг. Мандан дуяа. Төний манлаа. А мандан дулам сэрэн хоёр. Тэр мэрийг дуулдаг маруу жидэл дуулаад байдаг байсан. Харагдаад байдаг байсан. Бичлэг нь явж байдаг байсан шүү дээ. Тэгээд ер нь 3 ба 4 настай болоод ирэнгүүт айл Ган бүргэд ах нэг юу юм биш шүү дээ. Авьяасаг монголчууд ороод их их чиг нэг уран чимэг их чиг стратегийн нэрч дуучин. Уран чимэг их чиг дэрэг дөрөөд тэрийг би нөө авьяасаг монголчууд их амар дуртайхгүй юу. Тэр үе чинь яг ингээд авьяасаг монголчууд гардаг байсан цаг байхгүй юу. Тэгээд авьяасаг монголчууд их амар дуртай. Тэгэл яг үдээс очсон яг ган бүргэд ах ягаал баян гутсан дээр тэр нь ш үдээлц. Тэгэл урнаа их чиг вибрац гэвэл яг л хэд Ай ай ай. Би одоо бичлэг нээдэг шүү дээ. Би нэг юм асуумаар байна. Тэгээд нөгөө дууны бэлтгэл дээр их ингээд анхаардаг юм шиг надад санагддаг байхгүй. Их техниктэй айгүйх нуглаатай дуулаад байдаг. Тэгэхээр хоёр маань тусгай бэлтгэл мэлтгэл мэдээж хийж ийнөө хоолоны эсвэл угаасаа л үнэхээр өөрөө ингээд сураад байсан. Дууг нь ерөнхийдөө чи ингээд дуулаад бичүүлгээд бичлэг мэлтгэл нэг юм хоёр л дуулдаг юм студид ороод. Оо тийм. Тэгэл одоо энэ хүүхдүүдтэй чи ингэх хэстэ гэж хэлэх жоохон тийм биш юм байлээ. Аа за. Ингэ хүүхд хямцдаг өөрөө. Яг өөрийнхөө дураар өөрөө ингэж хөөрхөн ялангуяа тэр 5 6 настай байхдаа хүүхдүүд чинь өөрийгөө хянахгүй зүгээр ингэж дуулж идэг шүү дээ тийм. Тэр нь болохоор одоо бол ингэж дуул жоохон дуулж байгаа эднэр нь өөрийгөө хянаад гоё дуулах гэж бодоод хичээгээ. Тэгээд бас хүн юу гэж байгаа бол хоёр балаанууд нь ажиллаад ингэж байгаа нь харагдал байгаа. Тэг яг тэр аргагүй л дээ хүүхдээ юм чи одоо тэгэл жоохон хинаад булчирхайнууд надтайж байгаа те бас ингээд байдаг юм болоо тал гэж бодож байгаа. Тэгээ одоо ч гэсэн тэгээд яг угаасаа л гоё хаалт юм чин тэр дуунуудаа дуулж байгаа үзэгчдтэй харьцаж байгаа энэ төр нь бол одоо тэр яг өөрөө харин миний энэ хөдөлгөөнүүд янз бүрийн юмнуудыг бол
би ингээд зааж өгөөд яг хажуу талаас ингээд нэг хараал сурчдаг ч байгаа. Заримтай бол зарим нэг хөдөлгөөнүүд энээс би өөрийнхөө хөдөлгөөн нэг олж хараад байгаа шүү дээ. Тэр нь бол би энэ дээр үхэл мэрэн үуч чинь яагаад тэр би бол ерөөсөө багш багшаа ажиллаж чаддаг гохгүй. Тэрэн дээр яг хөдөлж байгааг нь бол анхаарч харахгүй. Зүгээр доороос нь дээш нь хараад хайрын арцаар хараад ингэж байж идэг. Ерөөсөө хөдөлгөөн хөдөлгөөний сурдаггүй. Багшудаа ихээр нүрд насанда авгүй хоёр боддог гохгүй. Гүй өмнөд насны одоо хувь ерөөл учирлаар энэ насанда учирсан ч юм билүү хэм мэдлээд тийм ээ. Одоо энэ чинь шинжлэх ухаан бас нотлох гээд шүү дээ тийм ээ. Надад бас сонсоод байж хэвээр олсод учирч идэг тий. Тэгэлгүй яхаа учирх хэвээр олс учирж байна. Одоо бидний энэ амьдралдаа учирж байгаа, уулзаж байгаа, хийж байгаа үйл бүхэн одоо өмнөд насны үеийн үрийн барилга байдгаа гэдгийг хэлээ. Ойр байх их гоё. Одоо бид нари насны олсод ч бол насаа мартдсан байх шүү дээ. Яг нэг жоохон хөөгдөд одоо энэ айн жоохон хөөгдөд надтай найзлаад ингээ. Найз шиг л явдгийг шүү дээ. Энүүд хамаахгүй юм ярина ингээ. Тэрээс зүгээр нэг том одоо гавьяат нэг том багш шиг ингээд байх юм бол бас битэри хооронд юу гарч шүү дээ. Та дагаадас залууж чинь юу? Залууж аваад ингээд нялхраад үлдэлттэй хүн байгаа байхгүй тий. Ер нь анх ингээд хүүхдтэй ажиллахад танд ямар санагдчихсэн бэ? Жишээлбэл олонний шүмжлээс жоохон зайлс хийгээд ер нь болдог ч юм уу гэд ингээд хэцүү санагдчихсэн уу байдгүй. Одоо сүүлийн хүүхд ирэхэд би бас жоохон дургүй байж байгаа л да сүүлд нь тэгэл яасан. Тэгэл энэ хүмүүс чинь ингээд ян түрээр ингээд яагаад гэдэм бэлээ. Тэгээ би бол одоо хүртэл энэ ээжтэй нь одоо ялангуяа ашгийн юм дээр дагуулж явдаг байхгүй юу? Ашгийн одоо тоглолтууд биш үү тий. За телевизийн нэг одоо нэг юм бид нар ч үнгүүд дуулдаг шүү телевизийн юм зүрийн. Тим юм дээр ордуулна. За ашгийн одоо том одоо юм цэнгүү мэнгүүн дээр бол ээжтэй нэрээрээ л гэл мөнгө төгрөө төгрөөрөө би одоо дуулахын зөвшөөрж байна гэд. Тэгээд цуг очоод дуулъя гэт. Ингэж явах ёстой гэж надад нөгөө хуульч мэн над зөвлөсөн байхгүй юу? Тийм болохоор зэрэг яг тэгж явахгүй л гэл хүмүүс чинь хүүхдээр бидний сэтгэмэлэг янз бүрийн нэг ярьдээ. Гэхдээ энэтэй дуулахад бас нэг жоо ихлэж хэцүү байдаг гэсэн шүү. Нөгөө энэ чинь ингээд яваад энэ дуулах унцхуудаа тайжруу унцхуудаа гээд би дууныхаа үгийг мартна. Энэтэй болох таар. Хэмжээг алдсан би чинь. Энлүү тал нь энлүү гарч байгаа байхгүй юу? Тэгтээ зэрэг жоохон тийм байдаг. Одоо гайг болчиход байгаа юм. Тэгээс ихэлж явж байгаа ч юм бол нөгөө бүр насаараа дуусан дууныхаа үртлээ үгийг мартна шүү. Яг ингээд энэ лүг гарч яваад байдаг байхгүй юу? Гэтэл энэ зэрэг тэр тал нь жоохон тийм байж байна. Одоо тэгээд их гойдоо тийм манай үзэгччэн бол яг ингээд сайхан байдгийн шүү дээ. Одоо энэ ярьж байгаа юмнууд бүгдийг ингээд ойлгодог тийм. Би сэтгэлд их догдлоод хурдан яриад яриаг нь таслах гэж байгаа ч юм шиг ингээд ижиж магадгүй шүү. Тгий санагдж ивэл өршөөгөрөө үзэгчт мэн. Тэгээд та сая хэллээ шүү дээ. Хүүхдүүдтэй ажиллахад бол жоохон бэрх байдгаа гэд тий. Тэгээд яг нэг хэсэг бол хүмүүс одоо дуучин бац өгч яг хүүхдэр шоубиз хийгээд багасны хүнд дуудлуулаад байна гэдэг шүмжлэл явьчихсэн тий. Тэгээд яг тухайн үед янз янзын хандлагууд гарч ирж ирсэн баг. Гэтэл яг Начир дээр бол бат инрэл бол өөрөө их үнэхээр дуулах дуртай сэтгэл зүтгэлтэй үнэхээр уран бүтээлчин амьдралаараа амьдрий гэсэн хүүхдтэйсэн байж таарч байна. Тийм ч учраас өнөөдөр дуугаар дуунууд дуулалаад ахын бол бас анзаарахдаггүй. Аа. Яг жоохон хүүхэд ухаарлын дуу сүсгэшрэлийн дуу дуулж байгаа хараад одоо тэр хүмүүс их анзаарахтаад байгаа юм. Тэр нь ондоочлон тэр байхгүй юу? Нэгд хоёр дахь нь бол тэр дээд өнгө өнгөнтрийг бол нэг удаа бичээл бичүүлчихэж байгаа шүү дээ ер нь бол тийм. За яг тоглолтын дээр бол танаалагчтай дөрчлөлд болчихж байна. Бичлэгэн дээр бол одоо ганц удаа бүр ингэ дээш нь лаб мал энэ төр халтахгүй л тийм. Тэгэхээр октавын лаб юм аа. Одоо хоёр дахь октавын лаб мал ч юм уу сойл мал энэ төр жавал болчихж байгаа шүү дээ. Миний тэр дуунууд ихэнх нь тиймэрхүү юутай л ингэ шүргээ зүргээд авчиж байгаа байхгүй юу? Тэгээ энэ эднэр чинь ингээ хүүхдгийг жоохон дээш нь тулгад дуулуулах нь их зүгээр юм байна. Ондоочлол. Одоо нийтдэр дуулаад байгаа хүүхдүүдээс жоохон ингээ ондоо болгохын тулд тэр яг бичлэгэн дээр явал тэгж явж байгаа нь хүнд их монд зарим нь бас тэгээд хөрөхгүй бол мелодины аргаар жоохон дээшлүүлээд ч юм ингээ бичлэгэн дээр бол тэгж явуулаад яг тоглолтын дээр бол тэр нь хагастай ондоор ч юм уу тэгээд дуулдаг яг байнгын тоглолтод хэрэгждэг дуунууд дээр бол тэрийг нэг дуулаад байхгүй гэр яг нь бичлэгэн дээр явж явах клипэн дээр явж явах юм дунуудыг голцоо тэгж оруулснараа энэ бас их ондоо байдаг. Наан тэр бат ингүн гээд нэг орстод дуулдаг байдаг шүү дээ. Бас яг энэ үнтэйг адилхан улаан талбай дээр очтуулсан орс тий. Бас энэний дараа дээр ирсэн яг энэ үн шиг ингээд
бат эн чин инрэл гэдэг хөөхтэй байхгүй бат байхгүй. Оо за. Тий. Инрэл гэдэг хөөхтэйгээ эмээ нэрээ тэгээд тэгээ бас энэ бас эднэр лам мам дээр очсон байлгүй дээ тэгээд бат инрэл гэдэг нэрийн өөр бат болгоод бат инрэл гэж болоод гэрчлэг мэтлэгэн дээр тэгээд явсан л да. Нөгөөх нь ингүүн бат гэдэг хөөхтэй байхгүй юу? Оо яса хөв тохиолтой юм бэ? Ингүүн бат. Тэгээд тэрний бас тэр улсад батингүүн болгоод тэгээд тэр одоо Оросд очиж ингээд дуулаад чих мундаг яажсан бас тийм музыкалны бас их тийм ийм хөөрхөн бөгөөд яг энэ үшгээ юм жоохон харааны юутай тийм одоо хөслөрт болж байгаа. Би энэ бол бас энүүтэй яг идэлх юм жоохон жижиг гэнтөө бас тийм авьяастай тийм хөөхт юм байлаа. Тэгтэл эднэрийн нэг сони юм нь бол ерөөсө тэр тоглоод байна ингээд. За одоо тайзан дээр гарах гэж шүү гэл ингээд тоглоал байна. Чи яг тэгж хэлж шүүх заа заа гэл ингээд. Тэгээд нэгтэл нэг ажиллаж ийдэг юм ерөөс гараад яг тэрийг шууд хийгээе. Шууд тэгээ юм. Тэгтэр зэрэг мундаг аваад тэ тий. Мундаг байлгүй яах вэ? Тэгээ тэр хүүхдийн тэр тарих бол одоо яг шинжлэх ухаанчдын тэр тарих судлаачдын хэлж байгаагаар 5 нас хүртлэх бүрэн хүчин чадлаараа ажиллаж идэг гэдгийм байлээ. Тэгэхээр одоо бас тэр ажиллагаанууд явж илээдэг байх та тийм ээ. Аха. Бат нэрлээсээ асууж болох уучлаар их олон асуулт дараалж асуугаад байна уу? Гайгүй юу? Ер нь бусдын хайр хүндэтгэлийг хүлээж ин олон түмний сэтгэлийг дуугаараа ариусгах гэдэг бол бас хин хүнд олдоод байх хувь тохиол биш ховорхон хувь заяа болов уу гэж хүндэтгэн бодож ин их багасаа олны анхаарлын төвд орох ер нь ямар санагдчихсэн бол заримдаа бэрхшээлтэй ч юм шиг санагддаг зүйл байдаг уу? Ер нь бол тийм зүйл байдаг уу. Тэгээд ер нь ингээд хараадах нэ ингээд ер нь ингээд янз бүрийн бэрхшээлтэй ч юм уу эсвэл үгээр мартдаг ч юм уу тиймэрхүү тал ер нь ажиглаж байгааг Юу нэг айгүй юу. Ингүүн бат ер нь зүгээр хөөхдөөс зургийг авахгүйх гэдэг. Ялангуяа хөдөөний гац бол энэ жоох хөөхдөд бүр ингэж шүүр авчиж байгаа байхгүй юу. Тэгээ нэг сахалтай сахалгүй янз бүрийн уусад үнсэн. Тэгээд би ингээ хажуу талаас нараад байхдаа хэцүүдэг байхгүй юу. Хөөхдөө чи ингээ хөөрхөн гээд зүгээр шүүрээд авчиж хөөхд юм чинь гээд манайхны нэг тийм байдаг шүү дээ. Өхөрдөө тэгээд тийм тэрийг жоохон зураг авах болох гэж жоохон цогтаалгадаг байсан цогтаад гээ өөрөө тэгвэл чи одоо нэг жоохон тоглоомш энэ чинь энэний тал шиг байсан шүү дээ одоо жоохон байх та аа тэгээ миний энэ дэгүр ингээд мөр ингээд явчихдаг байсан шүү чи ингээд дэгүр дагуул гулсур шиг одоо ингээд нуруугаар нь ингээд гулсурны шат байдаг шүү дээ тэгээ шиг ингээд гардаг яг уулдаг тэр шиг ингээд нуруун дээр нь аварна ингээд могош ингээд ороо юм ин ороо тэнгуүтэ хөлөөрн булсаж гарч ирмээр амар жижиг юм байсан шүү дээ жижигхан байсан байгаад. Ээ багштай их эрхэлж багшигаа их хайрлаг мэдэгдчихсэн шүү. Түрүүн хэлж штэ тайзан дээр гарч ирээд хайрын арцаар нэг харахад юрдөө ингээд харцанд тогтдгиймаа гэж. Тийм. А бид гурийн ярилцлага яг одоо Монгол телевизээр шууд явж байгаа бас Facebook page дээр live явж байгаа орон даяар 89.3 радиогоор дамжуулагдчих байгаа. Тэгээ яг одоо миний хянаад сууж байгаа page дээр бол 400 орчим үзэгч бол яг одоо хамтдаа байна. Тэгээд маш ухаалаг мундаг хөшөө гэдэг сэтгэлүүд олон ирж байна. Би бас уншаад их сайхан санагдаж байна. Тэгээ та түрүүн хэллээ шүү дээ. Аа за. Ер нь ямар шоу өнг одоо авдаг вэ, авдаг вэ гэсэн шүү дээ. Одоо бол ер нь бол хаолоо жоохон бүдээрээд байгаа. Оо тийм шүү дээ. Нилийн дээр өнг авдаг болсон. Тийм. Ялангуяа дууны одоо ер нь бол жоохон хэцүү юмнууд нь болохоор нэг одоо нэг дууны модуляц гэж байдаг шүү дээ. Одоо ингээд эхний тахилт нь энгийн өнгөөр яваад нөгөөтгэн дээгүүр явдаг ч юм уу. Тиймэрхүү юм дээр бол хоолоо нэг шилжилтийн насны эхэлсэн. Одоо үлдсэн сонсож байгаа шүү дээ. Би жоохон бахт ер нь бол бүр амар нарийн хоолоо тайсан шүү дээ. Тэгээд одоо ингээд нөгөө хоол молон бүдрүүд эрэнгүүт ер нь нэгэн дээгүүр авдаг болсон. Аа одоо тэгэхээр яг энэ нөгөө симиг бол асуудал л хүүхэд насны дээр хоолоо цээл байгаа дэр илүү дээд өнгнүүдээ гаргаж дуулах хэрэгтэй юм байна шүү тийм ээ. Тэгээ одоо тэгтээ бас яг энэ өвлийн нөхцөл мөхцөлд энэ севансик нэг нарийнхаа уцчгал юм байгаа шүү. Гимтдэг. Тийм учраас хамаагүй тэгж яаж болохгүй бас. Ялангуяа тэгээд би бол тэгж л баттай. Хамаагүй тэгэж ингээ одоо хүүхэд нь халуу янз бүрийн зэрэгтэй байдаг тий. Одоо сүүлийн үед доктор манай энэ чинь залуучуудтай бас гоё дуучтай нийл хөдөөгөр явж байгаа юм. Богшар. А богшар бол тустай явж байгаа манай богшар. Олон урагтай гаргасан. Энэ нь болохоор зэрэг одоо Гүрбатамтай хамт ингээ Гүрбатамын группт ороод тэгээд аялын тоглолтоо хийгээд яваад байгаа шүү. Тий. Ер нь бол би сая Нарзөв 21 аймаг төрсэн.
дуусгасан байгаа. Оо, тэгсэн үү? Монгол улсаар яваад байгаа надад. Тийм, Монгол улсын соёлын дөрөв нэг. Монгол руу явсан бас. Тийм, өөр Монгол руу явсан бас. Монгол улсын соёлын дөрөв нэг ажилтан дооч Баянмөнхийн гүр одоо махтагаа. За, тэгээ мөн Монгол улсын соёлын дөрөв нэг ажилтан эрэг сөрөнгийн болорт байх ихчтэйгээ. Тэгээд ер нь бол залуу хүн бүтээлч ууган бат ихчтэйгээ. Ер нь бол нэлээд олон дооч явсан шүү. Өдөгөр айлын тоглолт хийхэд хэр удаан хугацаа зарцуулсан бэ? Дандаа ер нь дотор тоглолтуудад оролцсон явж байгаа юу? Тэгээд ер нь бол тийштэй. Аймагуудын соёлын төв гэдэг нь чадруулаар нь зөндөө явж байгаа. Аймагуудын соёлын төв аймгийн чадруулаар нь явж байгаа. Уран бүтээлийн бол зөндөө дүрж байгаа. Манайх шиг юм эрс тэрс ширүүн уур амьсгалтай газар ялангуяа хүүтний үйлрэлт тэгвэл гадаа дуулахыг бас айл болох одоо юу ямаар татгалзмаар юм байна тийм ээ дуулаараа хайрлахын тулд гадаа байдаг соёлын төв театр гэж байгаа байсан баха гэж бодож байна. Ер нь бол ингээ 21-ийг ингээ тойрлоо ер нь ихэнх ингээд аймаг сум эдэр нь ер нь гадаа байгаа байсан биш үү би бол харсан. Энэ олон цагийн тоглолт Айн замын ачаалал олон цагийн клипний зураг авалт гих мэдчилэн одоо ер нь ачаалал даагаад сурсан уу? Сурсан шүү дээ. Хэр их ялгардаг вэ? Битэр чинь нөгөө би нэг битэр багштай нөгөө нэг өөртөө гөрлцөхөө гээ клип гаргасан шүү дээ. Дууны тэр дуун дээр яа бүр нөгөө тэмээтэй ингээ хөдлөө өгдөн шүү дээ. Тэр мөрөн дээр ингээ шалтан байгаад амар хүүтэн байсан тийм. Амар хүүтэн тэгэл ерөөсөө ингээл Тэр нэг манан бодгоор шүүтэр болон тогтлож үлд бай би гэд суул тэр сүлийн бадаг дээр дээр одоо өвс мөс ингээд барьд нь штэ шив өвс мөс улаан бодаж одоо ингээд бариад ингээд яваад нь штэ тэр мөрөн дээр ингээд ингээд тэнгэр бүр ингээд амар ингээд харанхуйлцсан үүл амар хүүтэн тэр чин баг намар байсан шиг санагдаж байна намрын ихний сар байсан баха тий гэтээ ер нь бол засарааг байсан тэр зураг авалт хүнд байсан маш хүүтэн тий гэтээ ер нь бол багш маань халуун нэрэг бол үнэхээр төгсгүй байна лээ би одоо өвөр монголоор ихэд явна тэгэл 1000 гаруй километр өдөржингөө тавьхгүй ядарч байгаа болов гэхдээ тэрөөс яахгүй. Тэгээд цуг явж байгаа бол бүгд санаа зурчин энийг хөрчихлөө гэж айгаад тэрөөс хөрөхгүй. Биний эсэргүүцлийг сайн юм шиг байгаа юм. Тэгээд өдөржингөө машин дотор тоглож явсараад орой нэрэл дуулаад тэгээд өвөр Монголын хотод дараа тэгж явдаг байсан шүү. Дээрээс нь ингээд нөгөө ерөөс өвддөггүй байхгүй юу? Машин төр ерөөс уцамц зарилдахгүй тий. Тэгээд ингээд нөгөө нэг багаж магаас руу чи ингээд мөлхөж ороод амар жижигхан байсан юм чинь. Одоо бараг энэ гэрэлэн за яриач гэрэл шиг шээ. Яриач гэрэл шиг жижигхан шээ. Зүгээр одоо ингээд ер нь л амар жижигхан байсан байхгүй юу? Тэгээд дээгүүр дагуур авираа. Тий, жолооч молооч тоглож надад л явчих уу? Тий, жолооч молооч авир арай очихгүй. Гэтэ ер нь л жолооч авир очоод ингээд багш магшин ингээд багшингаа урд ингээд сууж байгаа штэ. Тэнгүүд ингээд багшин change mission дээр яваал тэр доош нэг очоод ингээд багач руу нэг очоод ер нь л машин төр их сахилах гэдэг гэсэн гэж хэлж байна. Одоо бол ихтэй их хэрсүүжиж төлөвшсөн байхаа тийм ээ. Тийм ээ. Одоо ч би өдөө явж явуулгүй их бодож байгаа өөрөө. Одоо бараг 10 хэдэн жил 20 чухал жил аймагуудаар яваагүй байна. Тэгэхээр энэ нэлтгээ явах гэхдээ зав олдохгүй. Тэгэл эдгээр маань одоо тэр сайхан залуучуудтай дуучтай нийлээд ингээд тойроод одоо дуусах байгаа юм. Бүх юм уу тий? Тий. Сумсан дуусах байх тий. Тэгэл явж дээ шүү. Тэгэл хойтон гоос энэ тэр энэ 2-3 жилээс нь явах санаа л байдгийн тэгэл. Аа. Манай багшаар маш их тойрж байна. Би энэ юугаар бас нэг юу бас хэлмээр байна. Өө тэгэлгүй яах вэ? Нийлцэх шүү. Би одоо хамгийн сүүлд өөрийнхөө өөрөө би бүр ингээд үзэгчтэйхэн шин сэтгэлийг тэр халуун алга дуршилт хайрын алга дуршилт шин сэтгэлийн сайхан халуун хайрын алга дуршилтаар ташиж байгаа үзэгчэд за тийм мөн намайг үнхээр хайрладаг хоёр эрхэм багшигаа бодож байгаад үзэгчтэйгээ бодож байгаад би бас нэгэн шүлэг бичсэн байгаа ямар гайхалтай одооныхаа маань нэр бол талархлын дуу гэдэг байгаа Рогот маран. За энэ би ер нь 3 дахь удаа дүүлж үзэлээ гэж бодлаа. Уул шиг нөмөртөө байгаарэ. Улам ихэр хүн хичээнэ. Рогот маран жаргалтай. Амдраарэ. Үзэгч та бүхэн минь өөдөнд дэвчээрэ. Мөрөөдөл бүхнэн билээрээ мөнхөд бибинэ харлаарээ Дуушиг урт наслаарээ
Сүршиг сэтгэлээ дэлгэрээ Бяцхан хүүн та нартан талархлаа Дүнд дүртэй та нартан талархлаа Тийм бичүүлэлтсэн дуу мөн юм. Маш их баярлаа. Энэ аян хүн юм шиг тий. Сүмбэрл ахмаа. А батсүмбэрийн хин хийсэн. Би өөрөө өөрөө бичсэн байна тий. Хөдөлгөөний өөрөө бичсэн байна тий. Үзэгчдийнхэн би үнэхээр нэг өдөр ингээд догдлоо хийсэн байхгүй юу. Ингээд хөдөлгөөний өөрөө бичсэн байх тий. Би үнийг дуун дээр угна сүмбэ ахаар аян хэлгэж хагаад тэгээд бодожогоод нэг аян бүр ингээд тохирохгүйсэн байхгүй юу. Тэр их юм тийм бахархсан дуу байхгүй юу. Тий гэдэг. Тэгтээ муул усны албагдaltaй. Тэгтээ би тэрийг одоохон дэлмөргөн. Тэгээд ингээд нэг юм pop my-ийн айтагаад тий. Нэг дуучид нэг дуулдсан шүү дээ pop дуу. Тиймэр нэг айстап майстап гэдээ байдсан шүү дээ. Тийм ч шүлгэнд нь зогцохгүй болоод ирсэн нь. Тий, шүлгэнд зогцохгүй болоо жоохон ийм pop my-ийн болоод ирэхээр би ингээд нэг өдөр гинт бодоод үзэгчдийн маань хайрын ялга ташд ямар хүчтэй вүлээ. Энэ одоо ингээд үзэгчд маань ямар мундаг вүлээ. Ингээд үзэгчд маань үнэхээр л намайг үнэхээр хайрладаг учраас би тэрхүү сайхан Уран бүтээлийн шүлгийг бас өөрөө нэн их тунгааж олон өдөр бодож бичсэн байгаа. Миний ер нь бол дандаа хилдэг ерөөлийн өгнүүд багтсан байгаа. Дуу шиг урднаслаарэ. Одоо чи энэ ургууд маран гац жаргалтай амьдраарэ. Очиг гэлэлзаарэ. Сүүшг сэтгэлээ дилгэрэ гэдэг ч юм уу. Энэ ер нь бол дандаа миний хилдэг өгнүүд байгаа. Тий. Одоо чи энэ өөртөө хилдэг өгнүүдтэй дуу болгосон байж тээ. Тий. Тий. Тэгээд Юу нь алгүй юм. Сайн сонсоход хүртэл наадт их сайхан байна. Энэ бол чин сэтгэлийн талархлын дотоод сэтгэлээс гарч байгаа сайхан үгс шүү дээ, тийм. Багшаа. Тэгээд би өөрөөхөн бас би даасан тоглолтыг хавар хийх гэж байгаа. Оо, тийм үү. Бас багшаас нэрийг асууя гэж бодож байна. Нэрийг бодож байгаа. Оо, хоёр маань би талархал гэд хийчих үү? Нэрлэж үү? Тэгж болно шүү дээ. Тэгээд талархал үүсгэж. Чи талархал гэдэг тоглолт хийж байгаа шүү дээ бас. Аа, үгүй шүү дээ. Хайрын хариу. Хари хариу хүч лөө тийм тоглолтын хийж байгаа гэж байна. Талархал байж болно. Тийм. Тэгээд энэ битэрч уулзлуу хөхөд энэ танай телевизээр уулзсан тийм. Ерөөсөө уулзсан. Багшаа би тоглолтоо хийх гэж байгаа шүү. Ямар нэр өгөхгүй гэхээр. Тийм тийм тийм. Багшаасаа энэ бүх нэрээ асуудаг. Яа, тэр араа тэр клипийг таардаа. Энэ клипийн дээр ингээд багшингаа хөтлөө явж байгаа шүү дээ. Одоо энэ чинь хоёлынгийн саяны ярьсан дуушууд ээ тийм ээ? Өөртөө ярьсан өөртөө ярьсан клип мөн үү? Тийм, айцмын хүрлийг яа. Тийм, ингээд наад чинь ингээд өхөр тэрэг мөрөн тэрэг яцсах гэсэн чинь ингээд нөгөө клипний зураг авч яхад ингээд хажуу нь ингээд гүүгээ явчихсан байхгүй юу? Аа, за. Ингээд яг ингээд өхөр тэрэгээр яаж яхад ингээд камер бариад нөгөө гүүчихсэн байхгүй юу? Спикер нь сүгээр бариад тэгчихсэн чи яа бүр Яасан гэж бодож та бүр ингээд юу болсон? Нөхөр нь ингээд сүүлээр намайг амар оролгоод хацарлаа нүүрлөө. Тэгээ би чинь тийчих уйлаад энэ клипэн дээр уйлжсэн клип болсон. Ие хөөр хідөө. Гэхдээ уйлсан ч гэсэн яг зураг авалтын үеэр өөрийгөө цэнэд шууд уйлаагүй юм шиг болсон тийм ээ. Тий, ер нь бол нүлэн амар уурсан. Гэхдээ энэ дээр нүлэн сурсан харагдаг. Тунхгүй юм байна. Тий. Тэглгүй яах вэ? Тэгээ бас багшаага энэ дайланд дашмт хэлэхэд багшаага бас 21-ээр авч өгөө гэж бодож байна. Оо за багш нь тэрийг үлээж ярьж байгаа л болно аялаа. Аа тий. Хоёр маань тэгвэл ястаа л уулзаагүй удаж байна да. Өнөөдөр манай студиуд уулзаж байгаа юм. Тэгвэл уулзаад байгаа юм. Пасын тайзан дээр нэг уулзаж байгаа. Тэгэл ер нь бол тэгэд одоо талархал гэд хэлсэн шүү дээ. Би сая талархлын дуугаад ер нь бол би дэс олон уран бүтээл хийж байгаа. Талархлын дуу нь үнэхээр сайхан шүлэгтэй байна. Арга байхгүй бат эмэрлийн өөрийнх нь үзэгчдтэй, өөрийг нь хайрладаг ах түмэндээ зориулж бичсэн үг байна. Яг үүн шиг олон сайхан уран бүтээлийг төрүүлээрэ гэж хүсэж байна. Ер нь шүлэг яруу найрагт их дуртай юм байна, тийм ээ? Тийм. Баярлалаа. Би танаас асууя гэж бодож байна. Ер нь залуу уран бүтээлчдтэй их ажиллаж байна, тийм ээ? Тэгээд нэг хэсэг Гавь чичгчэн жахлантай хамтарсан уран бүтээл хийгээл тоглолт хийгээл ингээл явж исэн штэ. Тэгээд яг тэр үед бол нөгөө зохиогч ирэх мэрх гээл асуудлууд нэг их яригддггүй монголчуудын талаар ойлголт тутамгүй байсан. А гэхдээ та өөрөө энэ тал дээр их нээлттэй ханддаг хүн шиг санагддаг. Одоо би өөрийнхөө дууг ер нь өмчлөхгүй ч гэдэг юм уу? Миний дуу хэн чөлөөтэй дуулж болно гэдэг үзэл бодолтой юм байна. Өөрөө бас яг тэр байдлаар явцсан хүн. Би энэ тэр одоо патентын хувьд мөл энэ тэр гэж байхгүй байхад ч би тэг яригддггүй байхад ч одоо тэр одоо би цомгоо юусоо өөрө гаргаагүй байдгийг шүү дээ. Дандаа кассетний чейнжнүүд, CD-ний чейнжнүүд миний тэр зарах эрхийг аваад та нарын студид бол дууга зарим нь бол зарим нь би болъё. Тэгээд хэдэн дуутай нэг CD гаргахын би дуулж өгье. Студийн хамгийн та нар тохироороо гэд. Тэг зарах эрхийг би зарчаад явж ирсэн юм байхгүй юу? Одоо сүүлийн хэдэн жилээс ганц нэг
ийм цомог гаргаад байгаа болохоос ш дандаа тэр одоо нэг нэг касетний чэнжүүд зах зээл дээр яваад байж тээ тэ тэр нөхдүүд чинь л надаас ингээд надад дуулуулаад одоо айдан дээр ч юм хаан ч юм таны 28 дуу би ганцхан шүн 28 дуу бичүүлж ирсэн өө тийм үү 3 өдөр панорамын хэлгээд айзмын хүрлээ нэг одоо тэр сэрүүлэг дээд дээр ган төр тэгээд хараагүй хүрлээ 3 ингээ хийгээд 28 дуу тэгээд айдан дээр шүн эхлээд өглөө дуусгач явьчихсан тэгээд мөнгө авчихсан Тийм болохоор зэрэг тэр одоо өстой тэр юу яадгүй тэгэхээр хүн санал тавихтаар зэрэг вирус өгөөсөлдөг байхгүй юу ялангуяа дандаа хошин урлагийнхантай би тоглолтоо хийж явсан байдгийг одоо чамин чулуу галсан тогтох хошин маягийн аястай захны тэмбэрэл зүрэн гэдэг ч юм уу тэгээд дуучин хүн одоо надтай анх одоо самдын жавхлан надад санал тавиад би тэгээд за одоо би бол чиний их цөөхөн дуу дуулах шүү чи залуу хүн миний хас чи өөрөө ингэж сонгож байгаа дуулаарэ гэдэг 10-аад дуу дуулсан 10 дуу ашиглаж болсон байдгийг Гэтэ миний гол гол дуунуудыг авдуулаг л өгт юм л захан гол дуут нуур муур энэ гэдэг. Гойлоо өмссөн гэж зөөлөн өмсөж дуулсан байдаг бах те. Зөө юп бол зөөлөн мөөлөн энэ төр гэдэг. За өөрийнх нь би нэг 4 5 дуу 5 6 дууг нь дуулаад тэгээд тэр их том төсөлүүлсэн тоо тэгээд тэр Жавхлангийн өөрийнх нь тэр дуу Жавхлангаар дуулснаар онцлог байдаг. Надыг дуурайгаагүй те. Дуучид одоо надтай ягтай заавал миний бичлэгийг сонсоод ч юм уу өгний хуваарилт ч юм уу ажилгооны барилт марилтууд дээр миний жоохон жоохон юм оруулаад яваад байдаг байхгүй юу? Жохлон бол яг жохлонгаараа хөрхөн дуулаад тэгээд жохлон дуулснараа миний дуунууд бас хурдансалж байгаа байхгүй юу? Үзэгчтэн их олон болж байгаа шүү дээ. Тийм биз? Одоо жохлонгийн үеийн улсууд бол бүх үзэгчтэн намайг сонсч эхэлж байгаа шүү дээ. Миний үзэгчтэн дэр нэмэгдэж байгаа байхгүй юу? Тэгтэл зэрэг жохлон нэг юм уу хоёр алхаад уршаа би дагаж 2 3 болохоор явчихж байгаа байхгүй бас. Тийм болохоор тэр гоё залуу дуучин маань их сайхан дуулаад тэгээд тэгээ өөрөө бол жохлон чинь бас нэг тийм их тийм яг өөрөөр дуулдаг байхгүй юу. Их өр нэнгүнтэй их тийм бас дууг бас зүгээр нэг гоё дуулах гэдэг байхгүй юу. Дотроо хайлж дуулдаг ийм гоё дуучин байхгүй юу. Тэр чинь өөрийнхөө жинк мөрөөдлөөр явж байгаа л дуучин шүү дээ. Тэгээд жохлонгийнхаа жохлон маань тэгээд дуулсан байдаг. Тэгээд дараа нь бол одоо энэ залуучууд бас нуттай ингээд санал тавихтаар нь зэрдүүлэл явдээ. Тэгээд тэр тоглолт бол их том тоглолт болоод тэгээд өндөрлсөн. Тэгээ одоо энэ манай энэ Батэнерлийн үзэгчид ч над дээр ингээд намайг таньдаг бол одоо шүү дээ. Тэгтэр эдгээр миний дуунуудыг дуулснараа миний дуунуудыг хурднаслахын тодорхой болчихж байгаа юм. Тэ? Тийм биз? Одоо сүүлийн үед хүслэн гэдэг яг охин дуулаа л байна. Тэгээд багш аргадуулж гин олон олон залуучууд шинэ монголчууд маань миний нэг дуунуудыг маань ингээд сайхан дуулаад цааш нь амжилтруулад явна гэдэг чинь бол би уртнаслах нэ. Миний үзэгчд бүр улам залуучж байна. Тэр нь бол одоо их олон юм байна шүү дээ эн чинь мэс тий. Одоо энэ гадар оо бацөх явж штэ гэж яг хүүхдүүд миний үнэ жоохон хүүхд мөхдтэй найзлдаг гэж бодоод байдаг юм шиг байна. Бацөх вэ энэ гэж хэлдэг. Сайхан шүү дээ нялхан амьдтай шинэ монголчуудтайгаа ингээд цуг дуулна гэдэг чинь тий. Эднэртээ миний түүх үлдчихэж байгаа байхгүй юу? Тий. Тэгээ уран бүтээлч хүн нийгмийн сэтгэл зүг имчилж мэдэрч тийм ээ урлагаар дамжуулан анагааж идэг гэж би боддог байхгүй юу. Тэгээд энэ олон түмний хайр хүндэтгэлийг дааж явна. Хазгамаар өгшихгүй байна гэдэг чинь өөрөө бас их том хүмүүжил ёс суртахуун төлөвшлийн асуудал болчиход байна. Тэгээд 40 50 жил ингээд энэ урлагийн замналаар амьдарч явсан хүний хувьд одоо та юу нэргээд харахад би юу яаж амьдарч явсан байна гэж бодогдож байна. Тэгэхээр энэ тэгэл алдсан алдаа хүртэл эргээд гоё дурсан жолоо л үлдчихт юм байл. Гэтэ энэ дуунуудыг би ихэд дуулаад артам өөрсдөө хит болгодог. Одоо тэр орчлон хайрлараа зөв юу гэдэг. Орчлон хайрны лам дуулаад эхэлсэн шүү дээ тий. Тэгэл дараа тэр нинтэнд дуулаад дараа нь бяцлалын газар дуулаад эхэлсэн. Одоо сүүлийн үед тэр миний нэг АНБ хийгээд нэг цогдорж ин бавуудэрч шүлгийн мэтсэн сэтгэл минь чинь анд гэдэг дуу хөдөөний малчд их туулж ин эднэр их туулж ин дээр нь одоо хөгжимч төртөл хөгжимтж ин тэгэл өөртөө хийдлгоод тэр одоо нэг дууны өвгөн дотор жоохон алдаа байвал засаад аялгаунд нь бас илүү дутуу юм байвал янцлаад тэг өнөөдрийн ардын дуу шиг ингээд л одоо боловсронгуй болгоод үзэгчт маань өөртөө дуу хийд болгодог байхгүй юу үзэгчт маань тоглолтыг бас гоё болгодог юм Юби палсд ингээд орж ил тэр гоё үзэгчтэй уртаас хараад ингээд дуулахаар дуулахаас арга байхгүй бүр нэг тийм гоё байдаг шүү дээ. Тэгээд
даалгаан ташаал хүн удаас нь хатдуулахаа шаргах байхгүй тийм гоё байдлыг үзэгчд манд бий болгож өгдөг. Орчлон хайрлаараа дуу Эрдэнцүү хийдийн хамт баасан сүрэн анх. Баасан сүр харин тийм би тэгжэн зам баасан сүр манд дуулаад тэгэл дараа дээр зүгээр энэ тэндгүй бэлтгэлийн газрууд гар гараасаа барайл ингээд дуулаад тэгэд ихэлс тэгэл хийт болгосон. Одоо орчлон сэтгэл минчний аа шаар засардгүй орчлон аргад талгал зүүлгийн тэгэл энэ дуу өвөр монголчууд ингээд нэг дуулцгаагаал тэгэл одоо энэ тэнд нэг Овсын нэг малчин залууд улаал байлаа. Сая одоо бас нэг хоёр эмэгтэй дуулцсан байх жишээтэй байгаад штэ. Тэгтэл энэ зэргийн дуу өөрөө тийм гоё артм өөртөө л хийд болгод юм байна. Сая дээр ерөнхийлөгч айлчлал дээр хүртэл тэр орчлон хайрлаг нэг Францын иргэн дуулж илээ штэ тий. Яг тэр цайлган дээр нь симфони оркестртэй дуулж илээ. Тэгэл ингээд бодохоор зэрэг биднээсээ энэ Монголын завхны энэ Юунаас ингээд дуулсан дуу маань хэл хязгаар байгаа улсууд, шинэ монголчууд маань амандаа хүлхэд явж байхдаа над сайхан санагдаж байгаа гэдэг л таа. Та хэллээ дуучны гавья гэхээс илүү арт хүмүүс маань л энэ дуу хийд болгох шүү дээ гэхээр эргээд та бас үзэгчэд, сонсогчэд тийм ээ өөрийн энэ таны даганд дурааж байгаа энэ арт хүмүүний хайрлж хүндэлдэг хүн юм уу даа л гэж надад сонсогдлоо. Ийм ч учраас энэ олон жил ингэ сайхан явж байгаа болов уу даа. Хатад юу ч би бол ингээд бод алах ташилт хүнийг бол жоохон тийм ухаантай хүнийг бол хүн болгодог хэвгүй юу хүнийг хүн болгодог заа жоохон тийм өрхөө хүнийг бол хүн биш болгодог тал бай. Ер нь бол тийм болохоор зэрэг л өөрийгөө хянаж явах тийм би бол бас яг ийм гоё ийм завхнаас одоо Улаанбаатараас дархан орох шиг ийм засмал замаар ирсэнгүү штэ зөндөө одоо тэр шавар шал багжтгур шулмал даваа гөө гэ чин даваад тэгээ яваад байдیں۔ Тэгээд би одоо бол залуучуудад юу загтгүүхтэй дууныхаа репертуарыг зөв сонгомоор юм байна лээ. Хамаагүй их зовлонтойч болмааргүй юм байна. Өгсөн дуу болгоныг дуулаад ирэх юм бол тэр болго яг дахиад болоод өнгөрдөг юм байна шүү. Бэлгдлээ сайхан болоо. Бэлгдлээ болох. Одоо миний тэр дуулсан дуунуудыг ингээл эргэл бацхыг ингээд одоо яаж явж ирүү гэдэг үзэх юм бол эхнээс нь дуунуудын ингээд сонсохоор л одоо яг л болоод өнгөрдөг. Дуугараал амьдрсан хүмүүс. Дуугараал амьдрахаас гадна тэр нь болоод өнгөрөөд идэг одоо юм байна шүү дээ. Тэр амны бэлэг гэж хэвтер түрүү ярьж байна тий. Тэр нь биелээд идэг учраас их гоё болжгүй л их зовлон тойцсон юм дуунууд одоо салсан, сарилсан одоо тийм янз бүрийн дуунууд болжгүй л жоохон зай аммар ч юм уу та. Тэрнээс жоохон зайгаа аваад хоёр дуунууд бэлэгдлийн бодод дуулах нь зүгээр. Дандаа сайхан юруусан, талрахсан тийм ээ. Тийм сайхан үхтээ дуунуудыг дуулж яхах нь шүү. Үг гэдэг бол өөрөө их хүчтэй, өөрийн энергитэй, өөрөөс ялгаруулж тэр амтай тийм ээ. Тэглгүй яах вэ? Тэгээд ер нь усан дээр хүртэл чи туршилт хийгээд сайхан үгээр магтаад өрөөгөө тахад доторх тэр шинж чанар нь хүртэл өөрчлөгдөж ингэж шүү дээ тийм ээ. Чи тэрөө яг хэлж байна. Дуу гэдэг бол өөрөө зүгээр хүний сэтгэлийн утсыг баярлуулах, баясуулах, цэнгүүлэхээс гадна нийгэм рүү маш их зөв мессеж өгж явах хэрэгтэй л гэж ингэж боддог байхгүй юу? Тийм болохоор зэрэг л одоо ялангуяа энэ гоё хөөгдүүдтэйгээ эднэртэйгээ тэгээ жоохон хөөгдөг хөөгдөний дууд болсон гэгээл тэгтийн нүгээр дамжуулан далинтуулан бас нийгэм рүү бас зөв мессеж шинэ монголчууд өнөөдөр гадны соёлыг хэрэг дагж байгаа үед энэ өөрийнхөө нутаг усыг, уул усыг, аав ээжийг, ахын дүүсээ эх орнод монгол төрснөр бахарах сэтгэл зүг жоохон ч гэсэн суулгах юмсан та гэж бодлоо ингэ явж шít. Тэгээ энэний фэнүүд л бол одоо тэгж их тимэндэг монгол дуугаар дуулдаг тий монголоор бахархдаг ийм сэтгэл зүй зарим нэгэн хүүхдээг бол над дээр ингэж авчирж байгаа нь дуучин болгох биш ер нь монгол хүн болох гэж авчираад байгаа байхгүй юу. Өө за за өрийн нэгэн болох эх орны одоо уул усны хадууг дуулах ээжийн тухай дуугаар хүмүүнжүүлэх гэж хүмүүжүүлэх гэж ирж штэ зарим нь бол яг тийм байгаад байгаа байхгүй юу. Та дөрөв хэллээ өвөр монгол гэд дурдгадаад өнгөрлөө надны ийм мэдээлэл ирсэн. Дуучин бат тенэрл маань бүгд найрамдагтад ардулсан Хүнаан телевизийн Come Sing With Me шоу нэвтрүүлэхт оролцох гэж байгаа гэв үдэ энэ мэдээлэл үнэн болов уу? Хүнаан телевиз Хүнаамын тийм багштайр бас өмнөх цагаан сарын нэвтрүүлэлт нь оролцсон байж тээ. Оролцсон. Оролцсон нэвтрүүлэлт тий. Тэгээд одоо оролцох гэж байгаа. Дахиад шоу нэвтрүүлэхт нь оролцох гэж байгаа юм тий. Тэгэл өвөр Монголын алдарт дуучтаас сонгож хамтран дуудуулаад ингээд тайлбар дээр гарах нь тийм ээ. Тэгээд өвөр Монголын алдарт дуучин тэнгиртэй хамтарч магадгүй гэсэн мэдээлэл байсан нь
Аагүй тэнгэртэй амтрах гаагүй. Тэр бол бас хурамчтай. Тэнгэр тэндээ ингээд бид нартай оролцсон шүү дээ бас. Тэнгэр тэгээд наан нэг хөрхөн дуулаад байдаг юм билээ нэг залуу байдаг. Өөр Монголын. Тэр бид нар Монголоос юусэн энэ Батэнэр дээр тэнгэр тэгээд нэг залуу байд юм аас алсад цугаа хэд мэд болдог. Тэр бид гур очиж ирсэн. Уудам. Уудам. Уудам тэгээд бид нар очилтуулж ирсэн тэр. Тэр зөв зөв телевизийнх нь өөрөө зохион байгуулдаг гэм нэвтрүүлэг байхгүй нэвтрүүлэг. Тэгээд бис Өвөрмөн Монгол гэхэр бас нэг хэлмээр байгаа юм байл да. Өвөрмөн Монголоо би бас ер нь бол тойрцсон. Тойроод аялал тоглолт хийсэн байгаа. Оо за хэдэн онд тэгж явсан байдаг юм бол? Аа энэ онд. Энэ 2023 онд тэгж явсан. Тийм байна. Монголоо тойрсон юм байна. Өвөр Монголыг тойрсон байна. Тэгээд одоо ингээд нөгөө төрөнийх шиг би төрөн ярьсан шүү дээ. Гүр одоо махтагаа явсан шүү дээ. Тэгэхэд ингээд жоохон халамцуу нэг согтой ах нар байдсан шүү дээ. За нэг өсрээд за нэг 30 60 настай. Тийм ах нар урж ирчээд чи одоо тэр багш магшаа яасан хөөе багш магшаа хачаа яваад байгаа мó чи мэ гэд бас загнах юмцтэй. Гэтэл яг болж байгаа үнэн бодит зүйлийг мэдэхгүй хэрнээсээ загнаж тэмхэн хийх вэ? Амар зэгнаа. Чи одоо тэр багш магшаа яач ингэж хаа аламц ах ягч нар залахгүй яа. Тэгсэн үү? Тэр бол гүдүүлэг шүү тийм ээ. Биш ингэж игдүүрэх маягтай. Тэгсэн юм дээр зүгээр ингэж залахж байгаа юм шиг зүгээр багшаа яасан юм бэ? Авчраараа мачраараа л гэж байгаа байхгүй юу? Тэгэд би нэлээд олон ер нь очин бүх аймаг тэ аймаг сүм дээр бүгдэн дээр багштай гамд ирнэ гэж амлалцсан ба амлалцсан байгаа. 24 онд яваа хоёлаа явъя гэж байгаа. Би жоохон одоо ингээ хөтөө яа нэг төр их тийм ядарх байх гэж боддтой. Одоо хойд нь ингээ цул битээ тоглох гэж байгаа шүү дээ. Тэгээ тэрний дараа дээр нэг явдг юм уу гээл явна гэж илчэлт гээд тэр хотолч ажил ихтэй байгаа даа шүү дээ. Тэгээд багшаа хэрвээ ингээд хавар би 21-нд аймаг тойрно гэхэр чинь хэрвээ та ядан гэж үйл зарим одоо онгоц хөөрж болох газрууд нь багш багшаа онгоцоор авч явж болно шүү. Ядрахгүй гэж бас тэгж явах юм байна тийм. Одоо тэгтээ аймагуд болсон болсон л доо аймагуд чинь. Боддог болсон. Нэг гараа явуулгаагүй. Аха. Гартлаа хэлшилдэг байхгүй. Эхний нэг 3 4 4 5 хоног жоохон яцс сүлдэг айгууллаа явчихдээ. Би сая залуу дуучныхаа ярианаас ингээд сонсч байхад бас нэг зүйлийг хэлмээр санагдлаа. Имзэглэлээ ч гэх юм уу тийм яг хичнээн ингээд хүүхэд сайхан ингээд гигэн цайлганаар ярьж байгаа ч гэсэн бас уран бүтээл хийгээ явж байгаа. Олон түмэндээ дуун цацлаа өргөөж явж байгаа уран бүтээлчийг бас хүндэтгээрэй гэж томчуудтай захимаар байна. Тийм тэгээд дээрэс нь та бас түрүүн хэллээ. Батэнэрлэр хүүхдийн дууд болуулсангүйгээд олон хүмүүсээс зэмлэл ирдэг гэж байна. Яг миний хувьд гэх юм бол сонсогчийн зүгээс сонсоход бол Батэнэрэлд уулж иж би тэр дууны үг философиг илүү сайн ойлгож надад бас нэг амьдралын ухаарл ирж байгаа байхгүй. Тэгэхээр би бас их талархалтай хандж байна. Тэв зөв зөв. Бас энэ башрамд талархлаа илэрхийлмээр санагдж байна. За баярлалаа. Тийм тэгээд хүүхдийн дуу ер нь битэр чин анх танилцсан дүүх нь бол юу штэ. Багшаагаас дээр очиад тийм ингээл байжсэн чинь багштайгаа ингээл танилцаад бүр ингээл дотно олчихгүй юу. Тэгэл бидэд нөгөө багш анхандаа нөгөө нэг хүүхдэд болоход амар хэцүү ингээд гэж хүүхдэд болоход угаасаа жоохон хүндрэлтэй байсан гэсэн шүү дээ эхэндээ. Тэгэхээр хоолооны өвөл мөнгө тарахгүй байсан хуудас тийм ээ. Хүндрэлтэй байна гэж тал ингээд байж яхас нь бид мараа Монгол Улс Ардны жишээн дүүчин Санжирийн Бацгагшны мань гэргий Эрэмчин багийн багш мань бол юусэн бид нар ингээд хуйвалтад багшаас нууцаар хуйвалтж байгаа. Хаан зоогтой орчлон ингээд багш өвн тийм болгосон баггүй юу? Тэнгүүд нь ингээд аван ирлээгээд энэ бол тодох юуг болсон заяа. Тэгээд ингээд бид нар нөгөө хуйвалтж байгаад ингээд нөгөө шүмжлэл бид хоёр ихлээд зөв клип хийхгүйгээр нэг ер нь газар мацар дуулаад яваад баггүй юу? Тэр ер нь тэгээд тэр мэрийн фэйсбүүк дээр тэнгууд шүмжлэл дагуулад тийм таны хэлсэн шиг түрүүн бацх одоо инглээ тэглээгээд тэгсэн шүү дээ. Тэр шиг шүмжлэл дагуулад багш нь бол хан зайтай орчлонг ингээд дуулахгүйгээд тэнгуут нь ингээд нөгөө бидэд хувилдж яагаад нууцаар хан зайтай орчлон нууцаар бичүүлээд
Тэгээд багшиг гинт нөгөө төр ингээд бичүүлчихэд багш нөгөө нэг яг чам ахчаа ингээд асуу штэ. Багш бичүүлж ангууд нөгөө айгу чи зүгээр дугаа наадханд ороод мороодох гэж оруулаад нууцаар нэг өдөр гинт ингээд зүтүүд дэрсэн чинь бүх клипний ингээд юм манад ингээд хилэн болчих. Хилэн болчихсан. Тэгээ орхос өөр арга байхгүй. Тэгээ ороод. Тэгээ багш нь шоконд орсон аа. Тэгээд дунд дундраа бас нэг хөөрх юм хийсэн байт ба. Хүмүүс бас нилийн сав нилийн бас инээсэн гэсэн. Одоо ингээд хаан сай дорлон гэдэг дунд дээр хамгийн миний хамгийн анх багштайгаа хамтарч дуусан клиптэй хамгийн анхны одоо клипээ цацсан хүмүүс цацсаж хөргсөн одоо бохгүй юу. Тэгээ ингээд юм он дээр юу нэг хаан сай дорлонгийнхаа сэтгэлэн сэтгэлэн дээр нэгцэн байгаа бас. Тэгээд бас нэг нэвтрүүлэгт ороод UBS-ийн билүү үйлчлэгч сувдаа гэд ихчтэй хамтран ороод тэг гурал бид гороо бүр амар ёо. Би нэг анх удаа билүү анх удаа нэвтрүүлэгт орж илээ өгшө. Нэг хүмүүс зөндөө бид нар ингээд нэвтрүүлэг хөтлөгч гэсэн нэгэд ботоорч гэсэн нэгэд үзэгчд ингээд зөндөө инээсэн гэсэн ягаан нөгөө нэг Тэгээ чиний үйлдэл чинь биднээс инээлгээд байсан байхгүй юу? Тэгээ нэг сүлдэд нэвтрүүлгээ зогсоож байгаа дунд нь дахиж эхлээд дахиж инээгээд тэгээ үсүүлсүүд дэлгэр инээгээд нэг хөөрхөн юм болсон юм тэр нэг бас юу үлчээдэл үйлдэл дээр. За тэгвэл анхны уран бүтээл бас яггүй адраматай бас нэг арга зүйлийг ашиглаж ийж тийм ээ. Бүтсэн байна. Тэгтээ энэ уран бүтээл өнөөдөр бас их олон хүний хайр хүндэтгэлийг хүлээгээд ингээд явж байгаа. За тэгээд их олон асуулт асуумаар байвчих гин эферийн цаг хугацаа гэдэг зүйл ингээд тоотой уучраас энд түрээд өндөрлөхөөсөр аргагүй болж байна. Би бол ингээд ярилцаа л баймаар энэ сонсогч үзэгчт маань ч гэсэн бас телевизийнхаа өмнө хөгжмийнхаа өмнө ингээд уягдсан байж байгаа хаа гэж бодож байна. Тэгээд Их сайхан байлаа. Надад би маш их талархаж байна. Үзэгчд маань ч гэсэн их талархаж байгаах. Нийт үзэгчд сонсогчдийнхээ өмнөөс та хоёртаа баярлалаа гэж хэлээ. Тэгээд удаан хугацаанд уулзаагүй телевизийн байран дээр ирж та хоёр маань уулзсан байна. Бас их орон хугацаанд ярилцлага өгснө гэдэг би санахгүй байна. Тэгээд ер нь бол нэвтрүүлгийнхаа төсөөлөөр бас үзэгчтэй хамтад бас нэг одоо болт юм уу? Нэг одоо өндөрлөх гэж юм дуусч байна. Өө за тэгэлгүй хав гэхдээ уран бүтээлч маань өөрөө хүсэж байгаа учраас эцэн хэдэн минутанд тийм ээ? Тийм. Ямар тал болох вэ? Хамгийн сал гарсан нь болчихоо. Аа тэгээ нөгөө цэцэг өгдөг клиптэй тийм ээ? Аа. Өхөрөдөн инхрилэн дахигэмэн нэрлэн өөрө дээрэ бочилэн эрхэлүүлж Оожин дээр минь эсэгээр үннэг хаачлан адам мансан Өвөгөн бүрэл аутаныга Хүхтин хэр хангур мастын хуагүй Хатуулава чэг үннэн үгэр үхаруултэг зангигэтэн халуун нара тайзвирэлэю. За, маш их баярлалаа. Манай студийн жаврыг үргэлээ залуу уран бүтээлч маань. Тэг өнөөдөр терминал нэгтгийн чилэт ярилцлагын зочноор Монгол Улсын ардын жүжигчин Бацах болон түүний шав залуу дуучин уран бүтээлч Бат Инрэл нар оролцлоо. А маш их баярлаа. Тэгээ бидний ярилцлага Монгол телевизийн шууд эфирээр орон даяар явсан бол UBM радио 89.3-аар бас орон даяар шууд цацагдлаа. Тэгээ үзэгч сонсогч та бүхэн терминал 1 цаг хөтөлбөрүүдийг даваагаас баасан гарагт 10-аас 12 цагаас замун 14-аас 16 цагуудад үндэсний шилдэг радио UBM радиогоор хүлээ авч үзэх боломжтой байгаа. За бидний ярилцлага том удахгүй YouTube дээр терминал 1 цаг гэсэн сувг дээр байрших бол дэлхийн өнцөг болон бүрээс Ori application-ыг ашиглан үзэх боломжтой. Би хөтлөх сэтгүүлч барсмаа өнөөдрийн миний хоёр гайхалтай зочинтой хийсэн ярилцлага та бүхэнд таалагдсан байхаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд ярилцлага энд хүргээд өндөрлүүлээ. Маш их баярлалаа. Маш баярлалаа. Бүх нийт үзэгчд болон танд ад жаргал эрүүлэн хинуургийн хамгийн дэндийн дэдийг хүсэн өрөөж тэгээ юу сонсон гэсэн цагаан үсэл нь биелж өргөд маран ад жаргалтай инх бүт инх том хөлөг бүтэн амьдрахыг хүсэн өрөө. Баярлалаа. Ерөөл Бат оршигэ. Та хоёр маань ч гэсэн олон жил Монгол түмнийгэ дуугаараа, жаргааж, уйрааж, сэтгэлийг нариусгаж яваарэ гэсэн сайхан ерөөлийг хүсэж байна. За баяртай үзэгчтэй. За.
Үзэг сонсогч та бүхэн терминал нэгтгийн хөтөлбөрүүдийг даваагаас баасан гарагт 10-12, 14-16 цагийн хооронд UBM Radio 89.3-аар шууд хүлээвч сонсох боломжтой боллоо. Терминал нэгтгийг таних хөтлөн.